Finance Mongolia 2013 санхүүгийн анх дахь үзэсгэлэн 2-р сарын 22, 23, 24-ний өдрүүдэд Michelle Expo болно. Үзэсгэлэнгийн үеэр Эрдэнэс тавталгын хувьцааны дансыг нээх, жолоочийн хариуцлага, тээврийн хэрэгслийн даатгал, өндөр хүүтэй хадгаламж, бүх төрлийн зээл, хүүхдийн мөнгөний дансны мэдээлэл зэрэг санхүүгийн бүх үйлчилгээ нэг дор төвлөрнө. Хөрөнгийн зах зээл үнд цаасны тухай, Forex-т хэрхэн амжилт гарах тухай үн төлбөргүй сургалтанд хамрагдахыг урьж байна.